This is a man's world. This is a man's world now. Кантас цагны дэлгүүр нь цагаан сар болон гэгээн хайрын Валентины баярын хямдралыг зарлалаа. Америкээс болон Хонконгоос ирдэг Emporio Armani брендийн цагнууд үнийн хувьд 165-аас 699 мянган төгрөгийн хооронд 10-аас 30% хямдралтай худалдаалагдаж байна. Загварын цаг үйлдвэрлэлээрээ алдартай Coach брендийн цагнууд Swarovski шигтгээтэй цэвэр ган корпустай арьсан болон ган осортой цагнуудыг 399 мянгаас 30 хувиар хямдруулан худалдаалж байна. Fossil брендийн кварц болон механик цагнууд 299-өөс 599 мянган төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа бол бүсгүйчүүдийн хамгийн дуртай Michael Kors брендийн кварц смарт цагнууд 380-аас 888 мянган төгрөгийн хооронд буюу 30 хүртэлх хувийн хямдралтайгаар худалдаалагдаж байна. Кантасын цагнууд нь өнгө загварын хамгийн сүүлийн үеийн тренд болж буй дизайнаар хийгддэг Америкийн алдарт брэнд Tommy Hilfiger брендийн 399 мянгаас 599 мянган төгрөгийн хооронд худалдаалагддаг цагнуудыг мөн 30 хүртэлх хувиар хямдруулан худалдаалж байна. Чамин тансаг эмэгтэйчүүдийн хэрэглээ болсон Swarovski брендийн цагнууд 699-өөс 899 мянган төгрөгийн хооронд буюу 50% хямдарсан байна. Цэвэр гангаар хийгддэг чамин загвартай Quest брендийн бүх загварууд 30 хүртэлх хувиар хямдарсан байна. Seiko болон Casio брендийн EDFS цагнууд 30 хувиар хямдарсан байгаа бол хэзээ ч зурагддаггүй сапфирын нүүртэй чулуун цагнуудыг та 10-аас 20 хувийн хөнгөлөлттэй үнээр Кантасаас авах боломжтой. Everything he can. You know the man makes money to buy from other men. This is a man's world. Ooh. But it won't mean nothing, not one little thing, no, without a woman or a girl, no, without a woman or a girl, no. Uh-huh. Цагаан сараар бэлгэнд өгөхөд тохиромжтой 10 мянган төгрөгнөөс дээш үнэтэй цагнуудыг та худалдан аваад өнгө үзэмжтэй бэлгийн сав, баглаа боодол болон дурсгалын үгийг үнэ төлбөргүй боолгуулж авах боломжтой бөгөөд таны авсан цагийг насан туршид нь үнэгүй батарейг нь сольж өгөх болно. Кантасын хаягуудыг дуулгая. Улаанбаатар их дэлгүүрийн замын эсрэг талд, Голомт банкны зээлийн төвийн баруун талд, Матрикс салоны баруун талд Кантасын 1-р салбар, 3 4-р хороолол, Мянган нэрийн барааны дэлгүүрийн ертөнцийн зүгээр зүүн талд, Төрийн банкны хажууд Кантас 2, Сандай Плазагийн 2 дугаар давхарт шатны дэргэд Кантасын бас нэгэн салбар байрлаж байгаа бол Баялаг ундраа төвийн Д хаалганд тус тус Кантас байрлаж байна. Кантасын утас 91 91 40 67.